Эрхэмсэг нарын ерөнхийлөгч Бүгд Найрамдах Хятад Ард Улсаас Монгол улс руу орох бөгөөд бүрэн эрхт элчин сайд. Эрхэмсэг ноён Цай Вэньруй эдгэмшлэгч үгчээр гардуулахаар хүрэлцэн ирснийг танд айлтгая. Эрхэмсэг ноён ерөнхийлөгч, миний бие Бүгд Найрамдах Хятад Ард Улсаас Монгол улсад суух онц бөгөөд бүрэн эрхт элчин сайдын эдгэмжлэгч өөх бичиг болон өмнөх элчин сайдын эгүүхэн дүйдэх бичгийг танд барихаар хүрэлцэн ирлээ. Хүлээн авч соёлтон уу. Бүгд Найрамдах Хятад Ард Улсаас Монгол улсад суух элчин сайдын тэмдэгч өгчийг хүлээн. Элчин сайд гэдэг ойролцоогоор Монгол хэлээр маш сайн ярьдаг. Элчин нам нарыг сайн суралцсан. Хоёр улсын одоо харилцаа дараагийн дараа үйл ажиллагаа хөдөлмөр мэдлэг бол ТПП-ийн дарга намайг одоо энэ бичгийг та одоо хүлээж авч байгаад маш их талархаж байгаа. Си Цзиньпин танд илгээсэн.